Улсын их хурлын дарга гэх юм шүү дээ. Улсын их хурлын чуулганы 2017 оны 2 дугаар сарын 2-ны өдрийн хуралдаанаар малчин хуварийн хөдөлмөр эрхлэгчийн тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн төлүүлэх тухай хуулийг батлан 2019 онд орсон нэмэлт өөрчлөлтөөр уг хуулийг 2021 оны 1-р сарын 1-ний өдөр хүртэл дагаж мөрдөхөөр шийдвэрлээ. Нийгмийн даатгалын сангийн 2020 оны төсвийн тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулиар дээрх хуулийн үйлчлэлд 28.8 1,000 иргэн хамрагдах тэтгэврийн даатгалын санд 42.2 тэрбум төгрөг төвлөрүүлэхээр уг сангаас 8.8 мянган малчин болон хуварийн хөдөлмөр эрхлэгч хамрагдаж уг тэтгэврт 37.3 тэрбум төгрөг зарцуулахаар тодорсоо. Харин дэлхийд тархинаа тархаад байгаа коронавирус халдварын цар тахалтай тэмцэх арга хэмжээг эрчимжүүлэх өрчин сэргийлэх зорилгоор улсын хэмжээнд хөл хорой тогтоож бүх нийтийн бэлэн байдлын зэрэгц шилжсэнтэй холбоотойгоор өнгөрсөн 1 жилийн хугацаанд малчин болон хуварийн хөдөлмөр эрхлэгчдийн бизнесийн үйл ажиллагаа доголдсон, орлого нь буурсан, мөн төр зохиргааны байгууллагууд хэвийн бус үйл ажиллагаа ажилласан зэрэгтэйгээр холбогдуулж нийгмийн даатгалын шимтгэлээ уг хугацаанд нөхөн төлөх боломжгүй болоод байна. Нийгмийн даатгалын байгууллагын 2020 оны 12 дугаар сарын мэдээгээр хамрагдвал зохих ёстой байсан иргэдийн 30% нь буюу 9.2 мянган малчин болон хуварийн хөдөлмөр эрхлэгч хамрагдаж 17.7 тэрбум төгрөгийг тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн төлсөн байна. Эдгээр иргэдээс 6.5 мянган иргэн шинээр тэтгэвэр тогтоолгож тэтгэврт нийтдээ 9.8 тэрбум төгрөг зарцуулсан байна. Улмаар улсын их хурлын 2020 оны 12 дугаар сарын 3-ны өдөр батлсан коронавирус талдвар COVID-19-ийн цар тахлаас урьдсан сэргийлэх, тэмцэх, нийгэм эдийн засагт үзүүлэх сөрөгдлүүдийг бууруулах талаар чиглэл өгөх тухай 37 дугаар тогтоолыг баталсан. Уг тогтоолын 5 дугаар заалтад малчин хуварийн хөдөлмөр эрхлэгчийн тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн төлүүлэх тухай хуулийн хэрэгжилтийн хугацааг хойшлуулах шийдвэр гарсан тул уг хуульд өөрчлөлт оруулах бодит шаардлага бий болоод байна. Иймд малчин болон хуварийн хөдөлмөр эрхлэгчийн тэтгэврийн даатгалын шимтгэлийг нөхөн төлүүлэх тухай хуульд өөрчлөлт оруулах тухай хуулийн төслийг боловсруулан улсын их хурлаар хэлэлцүүлж байна. Хэлэлцэн шийдвэрлэж өгөхийг та бүхнээс хүсье. Баярлалаа.